Эрхэм хөндөд үзэгчдээ, бидний зүгээс бэлтгэн хүрэгдэг баяр наадмын нэвтрүүлгийг нутагийн дугаараар Өмнөгов аймгийн Хамбогцмын Номгон багийн Мянган ботгоны баяр болоод Номгон багийн Харьяат аймгийн авраг малчин Лувсангийн хүүхэд Тангадын төмөр сүх нарын төрийн дээ шагнал Алтан гац удангийн Мелаалаг аймгийн Сумын авраг малчтын цолны хүндэтгэж зориулсан баяр наадмыг бүрэн эрхээр өргөхөд бэлэн болоод байна. Хамбогцмын Номгон багийн хөдөлмөрч ард иргэд нь эртдэр үеэсээ Эхлэн галбын говийн ганган улаан тэмээдгийг үсгэн үрзүүлж олон олон амжилтын эзэн болж ирсэн алдартан гавьятнуудын үлгийн нутгийн ард иргэд юм аа. Номгон баг нь өдгөө 325 өрхтөй 1225 хүн амтай 29887 толгой малтайгаас 7000 тэмээтэй баг. Тус багийн малчид 2022 онд нийт 1013 ботгийг төллөөлж бахтам сайхан амжилтыг гаргажээ. За энэ чутгаараа Мянган ботгоныхоо баярыг төрийн дэд одон хүрдсэн малчтынхаа алдар хүндтэй хамтдган 2022 оны 11-р сарын 13-ны өдөр багийнхаа төвдөр Мянган ботгоны баяр наадмыг өргөн дэлгэр зохион байгуулсан юм аа. За баяр наадмын нээлтийн арга хэмжээнд Хамбог сумын засаг дарга Хургаагийн ихэд болон аймаг сумын хурлын төлөөлөгчд багийн өдрлгүүд ард иргэд хүндэт зочид төлөөлөгчд өргөнөөр оролцлоо. За баяр наадмын нээлтэнд оролцогчд хүндэт зочид төлөөлөгчд олон түмэндээ мэнчилгээ төвшүүлж үхэлснээс гадна за орон нутгийн уран бүтээлчдийн аядуу баяр наадамд оролцогчдыг сонрыг мэлааж байлаа. За ингээд эрх мөндөд үзэгчд та бүхэн Өмнөгов аймгийн Хамбог сумын Номгон багийн Мянган ботгоны баяр болоод за төрийн дэд одон медаль хүртсэн эрх мөндчдийн цолны хүндэтгэл зориулсан баяр наадмын нээлтийн арга хэмжээг бүлээн авч үзнэ үү. Чууд номон чууд хүрлцэн ирсэн наадамчин даа бүгдээ энэ сайхан өдрийн амар амгалан гайлтая. За манай өгөө маань 2022 онд 7000 төмөд олоож 2013 байтуг боож ирсэн байна. Өнөөдөр Мянган ботгоныхон баярыг хийж байгаа бид бас таатай байна. А дээрэс нь одоо төрийн дэд одон шагнал авсан Лувсангийн хүүхэд Тангадын төмөрсөх аймгийн авраг малчид Сумын авраг малчтайгаа нийлж одоо Мелаалаг наадам хийж одоо баяртай байна. Аа, та бүхэн энэ сайхан наадамдаа сайхан наацгаагаарай. Аймгийн авраг малчин Ган Жаргал, Сумын авраг малчин Өрхөөр шалгарсан Хүүгийн Цог Нөмөх, Итягийн Октоовер, Даштаржийн Төмөрчдөр, Лантуугийн Утган Дуунар маань одоо бас энэ 2021 онд Сумын авраг малчин Өрх гэдэг энэ сайхан цолоор бас Номгон багийнхаа сайчуудыг нэг төлсөн байгаа. Тэгээ өнөөдөр бас энэ баярын арга хэмжээнд маань төмөний хурдан төмөний байшингууд сайхан төмөний байшингуудыг ивэн тэтгэж авраг малчдынхаа цолоон бас энэ багийнхаа хамт олонтойгоо хамтдган хувааж тэмдэглэж ингэж угаад бас туйлыг талархалтай байна. За сүүлийн 4 жил дараалан одоо Номгон багчууд маань Мянган ботго хойжуулсан энэ сайхан амжилт гаргасан. Ковид цар тахлын улмаас одоо 2 жилийн одоо Мянган ботгоныхаа баярыг тэмдэглэж чадаагүй. Ингээд 19 онд тэмдэглэсэн. Одоо 22 онд 1010 ботго боожуулсан энэ сайхан амжилттай Мянган ботгоныхаа баярыг төрийн дэд одон медалаар шагнагдсан буурлуудынхаа авраг малчдынхаа хамтаар одоо ингэж тэмдэглэж байгааг өнөөдөр бас цохон холимоор байна. За бид бүхэн бол бас 2021-22 онд амжилт хүтээлэр мэлэн ариун сайхан жилүүд байсан. Үүний дотор статистикийн одоо ажил үйлсээрэн Өмнөгов аймагт 59 багаас одоо манай Номгон баг маань бас тэргүүлсэн юм сайхан амжилт гаргасан. Энэ амжилт маань одоо бас бид бүгдийн хамтын ажиллагаа Номгон багчуудын малчит иргэдийн маань нөр их хөдлөмөр шингэсэн юм олон олон амжилтууд ингэж араараасаа бас буухайлан байгааг баяртайгаар одоо бас таах хүндэ хэлхийг хүсэж байна. За бид бүхэн энэ сайхан баяраан тэмдэглэхэд олон олон хүмүүсийн маань компани пүүс аж ахуй нэгж хувь хүмүүсийн маань бас оролцоод өмжилдэг тусалцаа малчит иргэд маань одоо бас энэ арга хэмжээнд хөрөнгө санхүү мал амх сүү цагаан хэдэ бүхэл талаараа одоо дэмжиж хамтарч ингэж зохион байгуулж оролцож байгаа. Энэ бүгдийн дотроос одоо ерөнхий
одоо санхүүжүүлэгч ерөнхий хэвэн дэдэг ихчээр аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч Уужмад компани захирал Эрдэнэ очир маань одоо бас голлон энэ баярын арга хэмжээг ивэн тэтгэж санхүүж оролцож байгаа. Санхүүжүүлж оролцож байгааг бас багийнхаа хамт олон дуулгаж ажлын хамт олон компани хамт олон үр хүүхэд ажтай аав ээжд нь бас эрүүл мэндийн сайн сайхан бүхний хүсэн өрөөгөөд өөрийнх нь ажил руусад бас амжилтын дэдийг хүсье. Эрдэнэ очир төлөөлөгчдөө. За мөн сумын иргэдийн хурлын төлөөлөгч сайхан дэлгэр Хүүдүүгийн Эрдэнэ үлэг Эдэрцгийн Бүрэн Баатар Нацаг Дөржийн Наран Цэцэг Эдгээр хүмүүс маань бас одоо санхүүгийн дамжуулагч тусалцаа бас үзүүлж ингэж бас оролцож байгаа. Бид бүгд л одоо эрвэх төрөөр оролцож байгаа. За мөн нутгийн орон дотор үйл ажиллагаа явуулж байгаа компани аж ахуй нэгжүүд бас энэ санхүүгийн дамжуулагч тусалцаа бас их үзүүлж дамжиж оролцож байгаа. Үүний дотороос одоо манай салхин цахилгаан станцын төсөл хэрэгжүүлэгч Клинтек компани маань одоо бас 5 сая төгрөгийн санхүүгийн дамжуулагч үзүүлсэнийг энд бас дуулгаж дараг хугацаатай одоо Клинтек компани хамт олонд одоо бас баярласан талархсан аа. Багийнхаа хамт олонны юмнаас бас илэрхийлж байна аа. За мөн аймаг сумын авраг малчд ган жаргал маань одоо хурдан тайлгын байшингийн ивэнт тэтгэж оролцож байна. Төмөр сүх ахын маань одоо бас гэр бүл өрөөгтүүд аймгийн авраг малчин зандан хүүгийн гэр бүл одоо төмөр сүхийн хүү бас хурдан атны байшингийн ивэнт тэтгэж оролцож байна. Хүүхэд тугай лувсамгийн хүүхэд тугай гэр бүл өрөө хүүхдүүдийнхээ хамтаар хурдан торомны байшингийн одоо ивэнт тэтгэж ингэж оролцож байна. За мөн сайхан тэмээдийн байшингийн сумын авраг малчид Хүүгийн цаг нэмэх лантуугийн отгон дуу дастаржийн төмөр чөтөр заамаа адиагийн октобер аймгийн авраг малчин мөнгтогоогийн намсрааж яв хүүгийн оргодол сумын авраг малчин өрхүүд энэ өрхүүд маань одоо сайхан тамаа сайхан хос сүхсүүтэй ингэнүүдийн байшингийн одоо бас ивэн тэтгэж ингэж оролцож байгааг одоо бас нийт баг хамт олонныхаа өмнөөс эдгээр сайчуудаан эдгээр аврагуудаан төрийн дээд одон медалтнуудаан одоо бас баярлалаа талархаж байгаагаа илэрхийлье та бүхдийнхээ өмнөөс зорж ирж байгаа мачтын маань төмөр үтээлийг бас суулж байгаа та бүхэндээ юуны өмнө талархаж байна. Тэгээ өнөөдөр хамбчууд галбчууд бас хэмээгээр бахархаж багтхын аргагүй юм ардан Монголын хоёр хөвгтэй төвөний хамгийн олон буюу цөм сөрөг энд одоо Салбын улаан үйлдвэрийн тэмээнд өсчөрж өнөөдөр одоо 33% нь галбын говьтой 33,000 төгрөгөд байж байна. Тэгээ энэ одоо тэмээсрийн өсөх гол одоо цөм баг бригадын нэг навган баг маань өнөөдөр 1000 ботгоны хоёроо тэмдэглэж байна. Энэ одоо 1000 ботгоны амжилтыг одоо дөрөвдөг жилдээ одоо боожулж байна. Тэгээ одоо бас цаг үеийн одоо асуудлаас сүүлийн жилдүүд тэмдэглэж чадаагүй байна. Өнөөдөр одоо өргөндөг сайхан малчид маань одоо тэмдэглэж байна. Хон багийнхан даа бас ахаа ирүүлээ гэдэг хэлэхгүй тийм ээ бас ажил хөдөлмөрөө өнлүүлж байгаа бас давхар бас энэ төрийн одон гоор одоо шангцсан хүмүүсийн маань одоо бас халдрыг бас тэмдэглэж явах шиг байна тийм ээ. Тий өнөөдрийнхэн баяр дээр бас баяр нэмж намгуунчууд маань энэ цаг үед бас олон жилийн хөдөлмөр зүтгэлийг үнэлүүлсэн Ахмад Бурдуулахын алдрыг бас хамтдан тэмдэглэж байна. Олон алдартны суднуудын өлгий. Тэг энэ алдартнуудаа мөн одоо нийт намгуунчуудаан энэ баярынхан сайхан өдөр бас хасж байгаа ирүүлэг хамгийн сайн сайхан мөн өгсөй. Аливаа юм гэдэг бол бас одоо юу гэдэг учир ирүүлтэд учир жансантай тийм учраас энэ Хамбогт суманд галбын улаан тэмээчдийн одоо үе үеийн төлөөлөлт түүчээ болж явж байгаа эрхэм сайхан хүмүүс энэ төр засгийн шагналаар шагнуул тэр дундаа одоо энэ тэмээгээ мөнхчүүлэх ажил бол одоо бид бүхний энэ нотгийн хүмүүсийн бас бодож явдаг зүйл. Тийм учраас одоо ардын их хурлын депутат манай 10 гэж
одоо мондөг сайхан хүн байсан. Тэгээд тэр 10 гээд онгойн одоо улаан буурны их загвараар дүрээр нь тэр галбын улаан буурныхаа төлөөлөл болгож галц халуу дээр буурыг хийсэн юм байна. Тэгээд яг тэрний дүр зураг одоо яг бид өөрөө одоо энэ галбын улаан тэмээний бас өлгийн нутаг цөм сүргийн бүс нутаг энэ намган баг дээр буртайгаа хийсэн байгаа. Тэгээ одоо ингээд ямарсан буурныхаа баримлыг хийсэн. За, Өмөргоомгийн Хамбогд сумын намган багийн Нянган ботгоны баяр наадмын нээлтийн арга хэмжээний үеэр за сумур нутгийнхаа одоо хөгжил төвчлөлтөнд өөрсдийн хувь нэмрээ оруулж замун одоо бас тэмээ хэмээг тэнгэрлэг амтныг мадлаж за галбын говийн говн улаан тэмээнийхээ өржил хэмээг бас олон нийтэд одоо харуулж ба эрхэм одоо малчдыг за номгон багийн одоо бас иргэдэг бас төрийн болон төрийн бас байгууллагын одоо шагналуудаар та шагнаж хоромшуулсан гэдэг тав хүндээ бас хэлье. За, тухайлбал Монгол улсын төрийн дэ шагнал Алтан гац одонгоор за аймгийн аварга малчин намсраж явыг за ардын хувьсгалын 100 жилийн медалаар за номгон багийн иргэн дух нанжид бат саран зэрэг өндөр настангуудыг за аймгийн иргэдийн төлөөлөгч дуурлын жуух бичгээр номгон багийн иргэн маам үлжийн сайхан нарыг за сумын иргэдийн төлөөлөгч дуурлын жуух бичгээр за номгон багийн иргэн баяр төр хон чулуу нарыг за сумын засаг даргын хөндөт өргөмжлөлөөр номгон багийн иргэн нэргүй үлжийн төгч нарыг за Монголын залуучдын холбооны залуу үеийн халамжлан хүмүүжүүлэгч цол тэмдгээр багийн засаг даргасан тангадын төмөн дэлгэр тэргүүний залуу алтан медалаар сүхийн пагам дулмыг тус тус шагнаж урамшуулснаас гадна амн одоос нээлтийн арга хэмжээний үеэр за Өмөргоомгийн Хамбогд сумын Номгон багийн Нянган ботгоны баяр наадмыг ивэн тэтгэж оролцсон малчид за компаниуд хувь хүмүүс мөн одоо ивэн тэтгэгч за өрхүүдтэй багийн засаг даргаас талархал за хүндэтгэл дурсгалын зүйл галбын говийн улаан үйлдвэрийн буурны одоо сүйнэр тэргийг одоо гардуулан өгч баяр хүргэсэн багаа. За, энхүү одоо бас хөдөлмөрч Намган багийнхаа ард иргэдийг за Нянган ботгоныхаа баярын үеэр олон сайхан одоо шагналуудаар шагнаж цаашдынхаа ажил амьдралд амжилт хүсэж юу л өгөх юм бэ? Одоо шагналын одоо хурдсан сайхан хэмжээ өргөж байгаа. Өнөөдөр бас ботгийн багийн Нянган ботгоны баяр сайхан болж байна. Баяр наадам сэтгэлээ олохгүй юу? Аа, сайхан болж байна. Юуны өмнө одоо нутгийн зүүн олон ард иргэдтэй юуны өнөөдрийн баярын мэндийг хүргье. Энэ манай одоо төр засаг маань өндөр өрнөж алтан гац сар шагнасан баяртай. Эрхэмд үзүүлчтэй Өмөргоомгийн Хамбогд сумын Номгон багийн Нянган ботгоны баяр наадмын Хурдан хатуудаа гараа 6 дараас нэгэн зэрэг сайхан иргэжээ. Хурдан хатны урдаа нийт 40 одоо хурдан хатнууд бас тоосоо өргөж байгаа. За, ингээд одоохондоо бол хурдан хатны бол одоо зул задраагүй бөөнд ууршилж байгаа. За, энэ хамгийн наатар нэг ногоон хуцтай өгд үнцэн хар хатуудаа ууршилж байна да. Өмөргоомгийн сүмрээс сумын түмүүе Тогоо хүүгийн Батуулдын одоо хурдан хатуудаа бас ургаж байгаа харагдаж байна. За, ингээд өнгөний хатнуудыг одоо харуулж байгаа. Өмөргоомгийн Баяндал сумын аймгийн тэргүүн ууяач мөнхтүүлийн мөнхөнгөө уурлуулах хөхтэн мэн хар тэмээ хөрөн тэмээ хоёр нь одоо гараад ирсэн харагдаж байна. Цаатар болох дон зэрэг хийний Өмөргоомгийн
цогтоо сүмийн аймгийн алдарт байж тоодорчин алдар сайхны хөө хиний тэмээ одоо гараад ирсэн байна да. Мөнгөн цогтын улаан тэмээ одоо гараад ирсэн байна да. Тормон цогоос хурдан байсан тэмээ бас одоо тэр цаатар одоо тэр шавгар малгай таг үдүнцэн одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За ангид одоо арийн тэмээнүүдийг одоо манай зурлаач одоо арах байгаа. Үзүрийн гурван тэмээ нилээн зүтгээд гарч яриад. За цаатар болгохтон зэрэг хиний өвөр хангамгийн богц тэмээ аймгийн алдарт уяаж Борхуугийн эрдмийн одоо хурдан шар тэмээ одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За мөн одоо Өмнөгов аймгийн Мандалай сумын аймгийн тэргүүн уяа заяа төшингэн болдоотрын одоо хурдан хар тэмээ одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд наатар болохтон зэрэг ногоон хувцтай өгд үнцэн өвөрхан Өмнөгов аймгийн Сэврэй сумын сумын тэргүүн уяаж Батгуугийн Тогоогийн Батлуудын хар тэмээ гэж усал одоо синцэг турталж байгаа эрдмийн хурдан тэмээтэй. За түүний уралтаар Улаан аймгийн тэмээ одоо гараад ирсэн. Миний Дундгов аймгийн Үлзий сумын сумын тэргүүн уяаж Буян Үлзийн одоо том тэмээ гараад ирсэн байна. Цаатар нэг цагаан 88 дугаартай хар тэмээ гараад ирсэн. Өмнөгов аймгийн Зогтуус сумын сумын тэргүүн уяаж Александрын Хад Баатрын одоо хурдан хар тэмээ байгаа харагдаж байна. За ингээд одоо Дондор өвж байгаа өрөө тэмээнүүдийг одоо та бүхэнд одоо харууллаа харуулж байна. За ингээд одоо цаатар ус одоо нэлээд олон тэмээнүүд одоо урагшлаад байгаа. За ингээд Өмнөгов аймгийн Хамбогт сумын Омгон магийн одоо тэмээчд мачид маань одоо сэнжил мянган мотог одоо байж усныхаа бас хүчилтмрийг одоо бас олон түмэндээ одоо болцож одон сайхан одоо бас баяр наадмыг зохион байгуулж байна. За энэ дунд нэг шар хувцтай өгд үнсэн шар тэмээ оруулж байна. Өмнөгов аймгийн Горомд сумын аймгийн тэргүүн уяаж Навандаржин Мэндүрийн одоо урд нь шар тэмээ нь дунд одоо оруулж байгаа харагдаж байна. Түүний харал дээр 44 дугаартаа урд нь тэмээ гараад ирсэн нэлээд зүтгэж оруулж байгаа үзэгчтэй. За энэ тэмээчин болготон зэрэг за мөн л одоо энэ хиний тэмээтэй Дундгов аймгаас одоо хүрлцэн ирсэн үрж одоо оролдож байгаа тэмээ баах. За ингээд одоо арийн тэмээнүүдийг одоо манай зурлаач одоо харуулж байна. За түүний ардал дээр бас 1001 дугаартай хурдан тэмээ одоо гараад ирсэн харагдж байна. За энэ одоо цогт Өмнөгов аймгийн Баянговоо сумын аймгийн тэргүүн гэж Долгорын Жулан Баатарын одоо хурдан улаан тэмээ одоо гараад ирсэн байна. За энэ гурван тэмээнүүд өнгөндөр цаатал дээр улаан говцтой комбинез одоо өгд үнсэн тэмээ одоо гараа явчлаа даа үзэгчтэй. Мөн одоо Өмнөгов аймгийн Ман Баянговоо сумын яач Чулуун Баатарын бор тэмээ нь одоо улаан тэмээ нь одоо усын дотор оршиж байгаа харагдаж байна. За ингээд одоо энэ тэмээнүүд бол одоо бас нэг 10-атын бүрэн дээр 13 бүрэн дээр одоо оршиж байгаа. Одоо урагшлаад үзүүрийн тэмээдээ оруулахаа. Энэ донд ногоо номертой 808 дугаартай. За энэ баян Өмнөгов аймгийн Цогтхоос сумын аймгийн тэргүүн яаж Таваадоржин алдар сайхны авраг ногоон тэмээ юм да. 2016 оны одоо Гэнсний 1000 тэмээнд одоо бас хайрагдсан тэмээ шүү дээ. Сум орног орногийн олон чанартай наадмус. Олон одоо 10 авраг одоо хайр төр үрцэн авраг тэмээ. За ингээд одоо хурдан тэмээнийг уралдаж одоо тэмээний уралдааныг хөтөлж байгаа тэмээнүүдээр одоо манай зурлаач ирэхэд хамгийн наадтан нь тогтоон зэрэг Өмнөгов аймгийн Цогтово Баян Далаас сумын аймгийн тэргүүн уяач Мөнхтөлийн Мөнхөнгийн одоо хөх тэмээ нь хар тэмээ хоёр нь гараад ирсэн. За энэ хоёр тэмээний цаатал тогтоон зэрэг хиний тэмээ яваад байгаа. За Өмнөгов аймгийн Цогтово сумын аймгийн тэргүүн уяа Даваадэржин алдар сайхны хөө мөнгөн цогтын улаан тэмээ. За Тормон цагаас тун дөргөн байсан да. Одоо энэ одоо тэмээ одоо цаад үзүүр дээр гараад ирсэн. За Батуулдын бор Батуулдын одоо хар тэмээ наатларын ногоон говцтай. Түүний цаатар улаан номерт болгохтон зэрэг Дундгов аймгийн Үлзий сумын уяач сумын тэргүүн уяач Буян Үлзий их за тэр цагаан номертэй одоо урагшлаад байгаа цэнгэр номертэй урагшлаад байгаа хар тэмээ болгохтон зэрэг Цогтхоос сумын аймгийн тэргүүн сумын тэргүүн уяач Александрын Хад Баатрын тэмээ. За ингээд арийн тэмээнүүд нүлээн зүтгээд ороод ирсэн. За үзүүрийн тэмээнүүд чинь үндсэндээ нүлээн сарах тийшээ одоо хандсан байгаа харагдаж байна да. За ингээд одоо Өмнөгов аймгийн Баян Далаас сумын аймгийн тэргүүн уяач Мөнхтөлийн Мөнхөнгийн хоёр тэмээ бол хамтаа урагшлаад байна. Цаатлаасаа тэр нэг жижигхэн улаан тэмээ одоо урагшилж байгаа шүү дээ. Шамбург малгатаа өгд үнцэн. За тэр бол октон зэрэг Өмнөгов аймгийн Зогтоос сумын аймгийн алдар туу аймгийн тэргүүн уяач алдар сайхны хүү мөнгөн цогтын одоо хурдан улаан тэмээ. За 2019 онд миний мэдхийн одоо хөрөм сум зохион болгосон аймгийн баруун бүс төрүүлсэн. За Зогтоос сумд очиж одоо сардсан үйлсгэлийн 30 жилийн ойлоо тэнд одоо очиж одоо төрүүлж байна. За ер нь одоо тормон цагаас цадаггүй одоо хурдан байгаа тэмээ дээ. Ер нь одоо энэ донд бол жижигхэн битэж болохоос одоо жижигдгдгүүд одоо хурдан тэмээ байгаа. За наатар энэ бор дээлтэй нэг хурдан шар тэмээ одоо гараа явцсан тавцагч та энэ Өмнөгов аймгийн Баян Далаас сумын аймгийн тэргүүн уяач хүүхэн дүүгийн төр тавны одоо хурдан ганган улаан гэдэг тэмээ одоо энэ бор дээлтэй уралдаж байгаа энэ тэмээнүүдийн өнгөн дөр одоо ороод ирсэн байгаа харагдаж байна. За ардал дээр энэ дөр улаан говцтой өгд үндсэн хар тэмээ одоо урагшлаад байгаа. За тэр тэмээ болохтон зэрэг Өмнөгов аймгийн Зогтоос уяач Александр Хад Баатрын одоо хурдан хар тэмээ одоо ороод ирсэн одоо уршиж байна. За ингээд одоо энэ тэмээнүүдийн хооронд бол одоо сонирхолтой уралдаан гархан да. Цаатар одоо Инкмендийн Зогтоос сумын аймгийн алдарт уяач Таадоржин баяр сайхны ууч хурдлуулж байгаа. Тэгээ хурдан шарт тэмээ энэ нь одоо бас дээлтэй өгд үнц Инкмендийн гэдэг хүүхдийн үний нэр дээр одоо уралдаж байгаа юм байна да. Зогтоос сумын аймгийн алдар туяач Таадоржин алдар сайхны одоо хурдан шарт тэмээ энэ миний мэдгийн. Цаатар дээр тэр 918 дугаар одоо хурдан тэмээ одоо гараад ирсэн одоо уршиж байгаа үзэгчтэй. Өмнөгов аймгийн Баян Талаас сумын Цэрмагийн Бям тогтгийн одоо хурдан шар тэмээ дээ. Тэр одоо цаатар одоо уршиж байгаа тийм ээ. Аймгийн тэргүүн яач Өмнөгов аймгийн Баян Баянговоо сумын аймгийн алдарт аймгийн тэргүүн яач Цэн
Цэндмагийн бям тогтгийн одоо ордон шард тийм ээ тэр араас одоо одоо ороод ирсэн одоо оршилж байна. За ангийн хөнгөний 3 4 одоо тийм ээ оршилсан. Төвний ардал дээр явж байгаа 2 тийм ээ. Өмнөг аймгийн Баяндалаас аймгийн ардал дээр аймгийн дэргэн ууяаж Хүүхэн дүүгийн төр тавны одоо ордон Ганган улаан гэдэг тийм ээ наалтан цаалт нолхтон зэрэг Өмнөг аймгийн цогтос юм сумын дэргэн ууяаж Александрын хат баатрын одоо ордон ард тийм ээ оршилж байгаа. За үзүрийн 3 тийм ээс Өмнөг аймгийн Ман Баяндалаас сумын 4 тийм ээс аймгийн төр ууяаж Мөнхтөлийн Мөнхгийн одоо ордон хөрөн тийм ээ одоо бас жоохон одоо хөлийг нэр чинь салраад одоо ойчс хат байна. За хамгийн цаад дотор одоо улаан дээлтэ урлаж үнцэнд одоо тэмэлхтэн зэрэг өвөр ханга аймгийн богц юм аймгийн тэргүүн аймгийн алдарт байж борхогийн эрдүүлгийн одоо ордон шар тийм бай. За 2017 он тормондоо өвөр ханга аймгийн бүсийн урлаан төрүүлснээс хойш 2008 онд өвөр ханга аймгийн төмөн тэмээний бай наадам төрүүлсэн. Өвөр ханга говолтой өмнө гов за Баян хонгорын олон наадам тусаар гэдэг төрүүлсэн дээ. За ингээд Баян далаас юм аймгийн тэргүүн яаж Мөнхтөлийн мөнх ингээд ард байг одоо урлаан чинь болоо зүтгүүлээд одоо ороод ирлээ. За хамгийн наадлын гүх тэмээ одоо урлаж байгаа. Гүх тэмээ бол одоо аймгийн бүсийн олон харигтай өнгөрсөн жил өдөө гэхэд одоо өмнөгийн аймгийн 77 дотноо зохион болгосон аймгийнхан бүсийн уралдаанд бол туг шар тэмээтэй хамтдаа одоо орж ирсэн дээ. За ингээд одоо нэг 5 тэмээснээс чинь үзүүрийн 2 тэмээ одоо салж байгаа юм байна. Бариа бол одоо үндсэндээ төгсөн байгаа. За өнгөн дөрөн болгохдоо зэрэг өмнөгийн аймгийн Баяндалаас юм аймгийн дэргүн яаж Мөнхтөлийн Мөнхгийн одоо хурдан гүг тэмээ. Туг шар нь өнөөдөр мордоог байна. За 2 дөрөн болгохдоо зэрэг өвөр ханга аймгийн богц юм аймгийн алтар дуяаж борхоогийн эрдүүлгийн одоо хурдан шар тэмээ гэсэн. За энэ 2 тэмээ бол тодорхой аймаг үсгийн чанартай олон наадам тусаар гэдэг төрүүлсэн. Энэ цагт одоо хурдлж байгаа ирэмгийн одоо хурдан залуухан тэмээнүүд өнөөдрийн баяр наадам хурдан тайлгийн атны уралдааны хөтлөөд одоо оршиллаа. За өмнөг аймгийн Хамбогцмын Номгонбагийн Мянган Ботгоны баяр наадмын үзүрийн уралдааныг энэ хоёр уралдаа тэмээ хийж байгаа юм байна. Бариад одоо үндсэндээ төгссөн уралдаанч нар одоо тэмээнүүдэд шахсан да. Гүх тэмээ бол одоо бас нэг хөвгтэн дөрөөр илүү гараад ирсэн. Цаатал нутгийн зэрэг өвөр ханга аймгийн богцмын аймгийн алдарт уяаж борхоогийн эрдүүлгийн одоо хурдан шард тэмээ. Наадлын одоо Мөнхтөлийн Мөнхгийн ууч урлуулж өмнөг аймгийн Хамбогцмын уяаж Мөнхтрийн Амар уурийн одоо хурдан хөвг тэмээ. За Мөнхтрийн Амар уурийн одоо нэр дээрээс одоо энэ хөвг тэмээг одоо уралдуулсан юм байна. За сүүлийн жилүүдэд солон сагаан одоо тэмээнийд ууч урлуулж байгаа Амар уур гэдэг одоо залуугийн нэр дээр уралдуулж байгаа. Мөнхтөр гэж одоо бас өөрхийн наавал одоо бас одоо хурдан тэмээ сайж урлуулж байгаа аймгийн тэргүүн цолтой уяаж байсан да. За ингээд одоо Хөгтөмөө бол одоо үндсэндээ бол өнгөн дээр гараад ирсэн байгаа юм байна. За хөгтөмөө нь бол улам одоо холдож байна. Өвөр хөмнөг аймгийн Баяндалаас минь аймгийн тэргүүн яаж Мөнхтөлийн Мөнхгийн хойч хурдлууж байгаа. Өмнөг аймгийн Хамбогцмын уяаж Мөнхтрийн Амар уурийн одоо хөгтөмөө өнөөдрийн баяр наадмын одоо хурдыг одоо авах нэ. За энэ хөөрх өнөөдөр шүү дээ өмнөг аймгийн Хамбогцмын Номгонбагийн Мянган Ботгоны баяр наадмын за хурдан апрандар жигэд өмнөг аймгийн Хамбогцмын уяаж Мөнхтрийн Амар уурийн одоо хурдан шар тэмээ хөг тэмээ төрүүлээ. Амын үзэн дээр өвөр ханга аймгийн Богцмын уяаж борхоогийн эрдүүлгийн одоо ордон шар тэмээ. Амын үзэнд одоо ордож байгаа бол за 3 дээр чинь хэний тэмээ вэ? За 3 дээр чинь сайн зүргийн тэмээ одоо ороод ирсэн байна. За 4 дээр Инкмик зогтуулсан байж Инкминдийн тэмээ. За 5 дээр хэний тэмээ? Заяа төвшингийн Болдоотрий Манлаас аймгийн тэргүй уяаж чинь. За 6 дээр одоо хараа хайр гэж чадсан Александрын Хатбаатрийг одоо хурдан хар тэмээ 6 дараа одоо ордолж байгаа маа. За 7 дээр болохтон зэрэг наатлаар энэ ногоон тэмээ орж ирж байна да. Даваадэрж алдар сахны авраг ногоон тэмээ 7 8 дээр болохтон зэрэг нэ тэмээ орж ирж байна. А Мэнд Уйрийн одоо хурдан шар тэмээ 9 дээр болохтон зэрэг Өмнөг аймгийн Баяндалаас юм аймгийн тэргүүн уяаж Хүүхэн дүүгийн төр тавны одоо Ганган улаан гэдэг тэмээ 9 одоо хурдалж байгаа бол за 10 дээр ямар тэмээ орж ирэх нь вэ? За Дундгов аймгийн Үлзий цэмийн сумын тэргүүн Дэлгэр ханга цэмийн уяаж Боё үлзийн тэмээ одоо орж иж харагдаж байна. За Тоо хүүгийн Батуудын одоо хурдан хар тэмээ 10-аад бүрэн дээр одоо орж байна. Өнөөдөр энэ Номгонбагийн Мянган Ботгоны наадам дэрж тэмээгээ төрүүлгэлээ. Баяр хүргэе. За баярлалаа сайхан бай. Хөгтөмөгийн алтарч төрүүлгэлээ. Аа. Хөгтөмөний ханзаар. Хөгтөмөө одоо тэгэл нэ Ботгон тамаатай. Аюу тавиатайгаа ирсэн. Шун жаахан тойроо ороод чирээд Төгсрэм мордоос хөгтөмөгийн мордуулаа. Аа. Хөрөн тэмээ усаас дээгүүр гарч ирээ сая орох юм бас 10 удаа орчихгүй. Хөгтөмөө төрүүллээ. Баяагийн Хамбогтой Амраг нэг дүүг нэр дээр мордолсон төрүүллээ. За ацаах урдаж гайрагдлаа баяр хүргэе. За маш баярлаа. Өрөн аймгийн богцмаас 600 гаруй 700 км тулж ирээ. Өнөөдөр сайхан баяр наадамд хариг усандаа бас сэтгэл өндөр байна. За тэхэн тохой. За шар тайлга тэмээ бол миний өөрийн утгын тэмээ дээ. Эхлээд хурлаар болж байна. Үн ямар ажил болж байна? За энэ Өрөнгай бүс богцонд болоход торм амын үзүүлээд Өрөнгай богдоор түмдөний хоёроор тайлга төрүүлээд за тэгээд тэгээд сум төгрөг Баянгол тэгээд Өрөнгай Баянлигийн цомдуудын наадмын талаар төрүүл яригцсан да. А за энэ цаг Номгон гэсэн багийнхаа одоо бас тэмээч хөдөлмөрч хүмүүс одоо хандж байна. Яг бодгоны хэлж байна. За энэ үн говийн хамбогд юм Номгон гэдэг багы
энэ одлом шаардсан энэ сайхан байр наадам гэж бүгдэнд энэ байр наадам энэ төвшүүлээ да. Өнөөдөр энэ мянган мотхны наадамд бас тэмээ гурвуулал авир үргэ. За баярлалаа. За тэмээнийхэн тухай хоёр бол олон хэрэг төр авсан. За манай энэ өөрийн ботхон тэмээ байгаа юм да тэгээ. Аа. Нилээл хэд дараагдсан юм аа. Томоохон амжилттай байна яг. За томоохон амжилтгүй бол тормондо өмнө говийн баруун бус хөрмөнд болгоод төрүүлсэн торм байгаа тэгээ тормондо. Тормондо тэр жил их хурдан байсан да тийм ээ. За хурдан байсан. Тормондо нилээд орсон шүү 6-7 орлоо ял. Аа. Тэмээнүүд хурдан байж энэ мянган мотхны наадамд бас айрагдлаа баяр үргэ. За баярлалаа. За тэмээнийхээ тухай юу? За миний харт тамаа ботхон цагаас хойш хурл торм цагаас хойш хурлтаж байдаг. Энэ жил аюур шүдтэй шинэ ат. Хамбагдынхаа Номгон багийн мянган мотхны баярт хааргийн тавар хурдсан таа баярт байна. Энэ жил эд хурлдаа байж байна. Энэ жил хоёр дахь хурлдаа Тундгоо аюугийн тактогийн Ахмадтай уулзалтанд хааргийн гурав хурдчихад ирсэн. За наадам зохион байгуулж байгаа сайхан багийнхандаа сайхан. За Номгон багийнхан наадмаа сайхан зохион байгуулалттай гоё сайхан наадам болж байна. Тэнгэр ангаа сайхан. За энхүү Өмнөгов аймгийн Хамбогд сумын Номгон багийн Мянган ботгоны баяр наадмын хурдан атны уралдаанд амжилтаа уралдаж төрүүлж яригдсан атнуудын бага шагналыг гардуулах арга хэмжээ зохион байгуулагдсан юм аа. За ингээд одоо хурдан атны уралдаанд төрүүлсэн одоо болоод за яригдсан атнуудын бага шагналыг за Өмнөгов аймгийн Хамбогд сумын Номгон багийн Алтан гад судант тангадын төмөрсөх үр хүүхдүүдийн хамт одоо ивэнттгэн одоо бага шагналыг гардуулж байна. За өргөмжлөл алт хөрөл медаль, за мөн одоо бас галбын говийн ганган улааны тэмээ болох одоо бас тэмээгээр одоо байлж одоо бай шаглын одоо гардуулан өгч байгаа. Дүр зургийг одоо үзүүлж таагүй гарч байна. За ингээд одоо сум багийнхаа одоо энэ сайхан арга хэмжээг ивэнт итгэж за өөрийнхөө одоо төмөн сүргийнхэн одоо бас дэжээс байлж байгаа. Алтан гац зодонд та тангадын төмөр сөх болон за түүний үр хүүхдүүдэд нь за баяр наадмын зохион байгуулагчид болоод за бүх хүмүүсийн одоо өмнөөс талархал төвшүүлж ирүүлэх саруу сайхан бүхний хүсэн ёо. За ингээд одоо хурдан хатны уралдаан төрүүлж ярих зарчмуудын байшин гэдэг ардуулах хэрэгтэй. Бүгдээс байна. За өнөөдөр таны энэ одоо төрийн хотынгийн нялаалаг за багийн одоо мянган ботгоны баяр наадам өргөн дэлгэр сайхан болж байна. Баяр наадам сэтгэлээ болох уу да. Цагаар болох нь вэ шүү. Тэгэхээр энэ одоо авч явж чадахгүй мянган ботгоны баярын та бүхнээсээ бас баяр төрийн дэлгэрийн нөөс алтан нялаалаг сайхан болж байна. Олон өргөн төмөн тоглож олон төмөн олон аймгийн сумаас хүн ирж сайхан наадаж байна. За та бас өөрийнхөө тухай одоо бас ярихгүй юу тийм ээ. Ногон багийн одоо унган иргэнөө одоо бас хэдэн жил одоо энэ нутагт одоо бас хараалагдж байна. Юу хийж байсан юм бэ та? Аа би Ногон багийн ууга иргэ. 1970 оноос хойш. За талархлыг уншсан нь бол яа талархлыг мэдлэлж байгаа дараа нь тэрми тэмээ мэдлэлээ. Ята устал хартай аж ахуй томч хат. Малч яваад байна. Малч наа. Аа өргөн малчин өвсөнгийн хөөхөд тангадын төмөрсөх нарын. Хүндлэн насны хатлгуул гарсан. Хөөе аж ахуй хаан дээрэл байна. Хөргөн аймаг сумын авраг малчтын цолны болоод. Өнөөдрийн баяр наадамд өргөн дэлгэр болж байгаа. Таны одоо ахトゥ төр төрсөд нутгаа ол их тугалсан байна. Бас энэ наадам зохион байгуулсан хүмүүст хандаж талархал илэрхийлэхгүй юу? Амжилт төтөл амьдралд над зэрэгэл үсгийн номгон багийн иргэн. За энэ мянган мотхны баяр. Манай 2022 оны 11 сарын 15-нд талгын ивент тэтгэж байгаа. За, төрийн нэг алтан гад судалт. Мянгат болчин намсраа ижив таныг үзүүлж болон ахад төрөл сатаа та бүхэнд баярлж байна. Өргөн дэлгэ сайхан болж байна. Thank you.
дээ. Өмнөгөө аймгийн Хамбог цэмийн Намгонбагийн Мянган Батгны баяр наадмын хурдан тайлаг гарааны 6 дараас эргэж байгаа юм байна. За ингээд одоо өдрийн хурдан тайлагны уралдаан нийтээс 20 гороод хурдан тайлаг үрдэгдэн одоо суралдааны замдууд гарсан байгаа. За энэ дотор бол аймаг сум орнуудгийн чанартай олон наадмууд ус одоо төрүүлсэн тормондоо болоод за энэ өвлийн уралдаануудаас олон одоо ариг төрөв үрдсэн. Энэ намрын уралдаануудаас олон ариг төрөв үрдсэн одоо тормонууд одоо тайлагнууд одоо бас уралдаж байгаа. За ингээд одоо хурдан тайлагны уралдааныг 1135 дугаартай Өмнөгоомгийн Хамбог цэм байж ганц гэдэг хүний уяачин одоо хурдан тайлаг хөлөөд одоо гараад ирсэн бол хоёр дээр Өмнөгоомгийн Баян талаас нь аймгийн дэргэн уяач мөнгөдүүлийн мөнгөнгөө шүрдүүлдэг Цэрэнцөөгийн намшрын одоо хурдан авлаан тайлаг одоо бас хоёр дээр одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За гурав дээр чинь 39 дугаартай уралдаанд орсон Өмнөгоомгийн Манлаас нь алтан хундгийн одоо хөрөн хөрөн тайлаг одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. Цаа талаар нь одоо улаан дээлтэй уралдаанд орсон Өвөр ханга аймгийн Богод цэмийн аймгийн алдарт байж Борхуугийн Эрд бүлгийн одоо шүрдүүлдэг халтар тайлаг одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За цаа талаас нь одоо хоёр дотор нэг хөг тайлаг одоо уршилж байна. За тэр одоо хар одоо халтар тайлаг болох тоон зэрэг Өмнөгоомгийн 39 аймгийн дэргэд байж Наваандэр жимэндүрийн одоо хурдан тайлаг байна. Дунд нь одоо 96 дугаартай хурдан тайлаг бас нэлээд зүтгээтэй гарч ирээд одоо сургалж байгаа харагдаж байна. За тэр бол одоо тоон зэрэг Өмнөгоомгийн Зогтуус сумын аймгийн дэргэн уяач Уланбаярын одоо хурдан аймаг Уланбаярын одоо хурдан улаан тайлаг байна. Түндүвдэр жин Уланбаярын одоо хурдан тайлаг. За ингээд одоо үзүрийн хитэн тайлаг бол бас нэлээд ширүүхэн үлдээ гарч ирээд Өмнөгоомгийн Хамбог цэмийн Номгонбагийн Мянган Батгны баяр наадмын хурдан удаа тайлагны уралдааныг одоо ширүүхэн хөтлөд одоо уршиж байгааг тавга харж байна. За тэр эмэгтэй хүүхэд үндсэн нэг тайлаг бол араас нүлэн зүтгээд орж ирээд уршиж байгаа харагдах юм да. За энэ тайлаг чи Өмнөгоомгийн Баян Овоо сумын аймгийн дэргэн уяач Хөрлбаатарын хүү Өсгөөрийн одоо хурдан бор тайлаг байна. Өнгөрсөн жил одоо 2012 оны 12 дугаар сарын 11-р сарын 25-26-ны өдөр Өмнөгоомгийн 70-р тогтоно зөвхөн бол аймгийнхаа бүсийн уралдаанд тормондоо ус айрагдчихсэн одоо хурдан дорм одоо тайлаг ус нэлээд зүтгээд гарч ирээд 6-7-оор дуршилж байгаа харагдаж байна. За арийн тайлагнууд одоо орж ирж байна. Арийн тайлагнууд нь бол тогтоон зэрэг 89 дугаартай хурдан тайлаг нэлээд ширүүх одоо орж ирлээ дээ. За энэ тайлаг тогтоон зэрэг энэ Баян Хонгор аймгийн Баян Ов өндөр сүмийн уяач Халтрын инхтрийн одоо ботхон дэмэ болох Баян Ов Өмнөгоомгийн Баян Ов сумаж Болдоатрын Батаршиг одоо хурдан тайлаг ус нэлээд зүтгээд гараа авчлаа. За арийн тайлагнуудыг 47 дугаартай энэ Өмнөгоомгийн Хамбог сумаж Булган Эрдэнэ одоо хурдан тайлаг бол алаас одоо араас зүтгэж харагдаж байна. Таадалд ардна дахиад бас эмэгтэйг үнцэн Өмнөгоомгийн Хамбог сумын хоёрын гал дээрээс одоо морцсон одоо хурдан тайлаг одоо уршиж байгаа шиг байна. За ингээд одоо таа хүндээ бид хэн Өмнөгоомгийн Хамбог сумын Номгонбагийн одоо Мянган Батгны баяр наадмыг одоо үзүүлж таа хүндээ одоо өргөж байгаа. Өмнөгоомгийн Мандлаас юм инквайрийн хөрөнд тайлбар тайлгсаа одоо манай зурлаачийн дүр нь одоо харагдаад өнгөрлөө. За одоо ингээд одоо урагшлаад үзүүрийн тайлбарт харуулах бол одоо үзүүрийн тайлбар нэлийн одоо олдсон. Дундгоомгийн Дэлгэр хангаас юм мөнх чаргалын улаан тайлг сая 44 дугаартай урдааны замд явж байгаа харагдах юм да. За ингээд одоо урагшлнаа. Үзүүрийн тайлгнууд нэлийн одоо зүтгээд гараад одоо хурдан тайлгны уралдааны хөдөлгөөд гараа явцсан. За энэ намрын уралдаанууд бол ихэд одоо хурдан байгаа тайлгнууд ус өнөөдрийн баяр наадмын хурдан тайлгны уралдааны үзүүрийг аваад одоо урагшилж байгаа. За ингээд одоо урагшлаа тандаа үзүүр 801 дугаартай энэ цаатаар улаан тайлг одоо урагшилж байгаа үзүүчтэй. За энэ Өмнөгоомгийн Цогтовоо сумын аймгийн дэргэн уяаж Батчрийн одоо хурдан тайлг байна. За хурдан тайлг бол одоо ер нь бас араас одоо зүтгээд одоо урагшлах бол байх газаргүй тай. За ингээд үзүүрийн тайлгнуудын ардал дээр одоо эдгээр тайлгнууд одоо урагшилж байгаа. Цаатаар дээр ногоон Хувцтай хөтөлсөн жижигхэн шар тайлаг болж байна. Өмнө Өвөрхан аймгийн Богод цэмийн аймгийн дэргэд яаж аймаг алдар дэж Борхуугийн Эрд бүлгийн одоо үчирд бол хурдан шар тайлаг одоо зүтгээд гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд энэ тайлагнууд бол одоо бас нэг 17-8 бүрэн дээр авч 10-ын бүрэн дээр одоо оршиж байгаа. Үзүүрийн тайлагнууд дээр одоо очиж уралдахыг бол байх газаргүй дээ. За энэ 52 дугаартай байна уу? За энэ одоо тайлаг бол одоо сараас одоо нэлийн зүтгээтэй урагшлаад одоо оршиж байгаа харагдаж байна. За ингээд одоо энэ тайлаг бол одоо оршлох баха. Ингээд тав хүндээ Өмнөгоомгийн Хамбог цэмийн Номгон багийн одоо бас Мянган Батгны баяр наадмыг одоо хөргөж байгаа. За ингээд Мянган Батгны баяр наадам бол үнэхээр одоо өргөн дэлгэр болж газар газар нутгийн олон сагын тэмээчд одоо ирлээ. За мөн одоо бас энэ нутгийн одоо хөдөлмөрч тэмээчд ман ус энэ сайхан баяраараа бас өргөн дэлгэр сайхан баярлаж байна. За энэ одоо улаан малгайтай орлоод үндсэн шар тайлаг одоо урагшлахын тав үзэгчтэй. Энэ одоо хурдан шар тайлаг бол Баян Хонгор аймгийн Баян өндөр сумын шалтрын мөнхтрийн инхтрийн одоо ботгон дэмэ. Энэ чинь одоо Өмнөгоо аймгийн Баян Овоо сум байж Болдоатрын Батаршин одоо хурдан шар тайлаг бол нэлээд зүтгээд одоо уршиж байна. Өнгөрсөн жил тормондоо Номгон сумын баяр наадам төрүүлээдсэн санагдах юм да. За Номгон сумын баяр наадам одоо төрүүлжсэн санагдаж байна. За ингээд одоо бас ингээд үзүрийн хөнгөний хитэн тайлган дээр одоо ирлээ дээ. За хамгийн наадтал одоо уршиж байгаа одоо улаан шар тайлг болгох тоон зэрэг нөө Өмнөгоомгийн Баян талаас сумын аймгийн дэргэн уяаж Мөнхтүүлийн мөнхөнгөө журдуулдаг Цэрэнцөөгийн намширын одоо хурдан шар тайлг байгаа. За энэ тайлгч юм болгох тоон зэрэг өнөө жил одоо тоон зэрэг тэгээс Сэврээд одоо зохион болгох цуурдаанд айрын 3 одоо ордсон. За энэ Дундгоо аймгийн Үлзий сумд зохион болгогчийн цомын уралдаанд төрүүлсэн. За мөн одоо Баян Овоо сумын зохион болгогчийн
нь хүүхдүүд үсний найранд ус одоо очиж төрүүлсэн тайлаг даа. За ингээд одоо уршлах баха. За араас одоо нэг нэг Батаршихийн тайлаг одоо ороод ирлээ. За энэ одоо уршлах тайлаг даа. Өмнө гомгийн баа энэ уусан байж Болдоотрон Батаршихийн одоо урд нь шар тайлаг үзүүрийн тайлаг одоо ороод ирсэн байгаа харагдаж байна. За мөн одоо ус үзүүрийн тайлагнуудад болох зэрэг Өвөрхан аймгийн Богдсмын аймгийн алдарт байж Борхуугийн Эрдүүлгийн үеч урлуулж байгаа халдар тайлаг шар тайлаг хоёр л одоо аюулаа одоо үзүүрийн тайлгийн дээр одоо ороод ирсэн одоо хамттан оршиж байгаа. За мөн одоо тэр нэг улаан хар малгайтай ягаан гоцтой өгд үндсэн тайлаг одоо оршиж байгаа. За тэр болох тон зэрэг өмнө гомгийн Баян Овоосмын аймгийн алдарт байж Хүрлбаатарын хөө за Өсгөөрийн одоо хурдан тайлаг да бор тайлаг да өнгөрсөн жил тормондоо тун дургун байсан да. Аймгийнхан бүсийн уралдаанд бас аяр ихсэн шүү дээ. Тэр уралдаанд одоо бас нэг аймгийн бүсийн уралдаанд Баян Овоогийн торгонууд нэг бужигнуулсан да. Тэр уралдаанд бас дунд одоо бас орж одоо төрүүлж яригдчихсэн санагдчих байна. За ингээд наатлын болох тон зэрэг өмнө гомгийн Баян Далаасмын аймгийн дэргүн гэж мөнхтүлийн мөнхийн гоё журдулж байгаа. Тэрэн цогийн намширын одоо урд дуулаан тайлаг, цаатлын Өвөрхан аймгийн Богдсмын аймгийн алдарт уяаж Борхуугийн Эрдүүлгийн гоё журдулж байгаа. Халтар тайлаг, шар тайлаг хоёр аюулаа ороод ирсэн маань халтар тайлаг чинь жил одоо бас нэг 2-3 чуудаа хайрэгдсэн байгаа да. Ер нь одоо хурдан байгаа тайлаг, тав дээр овч шар тайлаг болох тон зэрэг одоо энэ сая энэ одоо Номгон багийн Мянган Батрын үеийн наадмын атны уралдаанд одоо амын үүдэнд одоо ордсон шар атных нь одоо төрсэн гал дүүндээ. За ингээд одоо 89 дугаартай урдааны замд мурдсан өмнө гомгийн Баян Овоосмын үеийн Болдоотрон Батаршихийн одоо хурдан шар тайлаг болох тон зэрэг 3 дугаар ороод ирсэн. Тав дээр болох тон зэрэг Хүрлбаатарын Өсгөөрийн одоо Баяовогийн бор тайлаг одоо ууршлаа. Өсгөөрийн бор тайлаг одоо ууршлаад байгаа. За Ардлын 2 болох тон зэрэг Ардлын 3 тайлаг болох тон зэрэг шилбэн тайлагнууд. За өмнө нь явж байгаа 2 тайлаг бол бүхэн тайлаг байгаа. За ингээд одоо үзүүрийн 4 тайлаг ч юм одоо салж байгаа юм байна. За сая хиний тайлаг Хүрлбаатарын Өсгөөрийн тайлагны хөдөлгөөн ирчин жоохон судраад хойш суучих шиг боллоо. За жоохон хадгалж явахгүй энэ авраг тайлагнуудаа сууж хаад суухыг байх гэж зургүй юм. За ингээд Өзүрийн 4 тайлаг одоо урагшилж байна. Өнгөн дээр Өмнө гомгийн Баян Далаасмын аймгийн дэргэн гэж Мөнхтүлийн мөнгөний гоё чурдлуулдаг шар тайлаг одоо урагшилж байгаа. Зэмцгийн намширын. За Зэмцгийн намшир гэдэг хүн болох тон зэр Мөнхтүлийн мөнхүингийн хадам аавнда. Өнөө жил одоо бас хадам аавхын нэр дээр олон тэмээ мурдуулж бас аригд төрүүлж байна. Саяхан одоо Өмнө Өвөрхан Баянгарамгийн Баян Далаасмын аймгийн Монгол Улсын хөдөлмөрийн баатар тэмээ чин Готвийн Тойгон Баяр наадамд одоо бас торм тайлаг одоо бас намширгаан нэр дээр одоо оруулж бас олон одоо аригд төрүүлсэн дээ. За ингээд цаатал нь болох тон зэрэг улаан дээлтэй уруулдаад байгаа тэр халтар тайлаг болох тон зэрэг Өвөрхан аймгийн Богдсмын аймгийн алдарт байж Боргуугийн Эрдүүлгийн одоо хурдан халтар тайлаг байгаа. Халтар тайлагны хувьд бол одоо өнөө жил бас хурдан байгаа шүү дээ. За ингээд одоо энэ халтар тайлаг тон зэрэг энэ Баян Онгор аймгийн Баянлагсмын аймгийн алдарт байж Тогоогийн гал хүүгийн одоо ботхон дэмээ хосол да. Түүний одоо нэг ухаа буурынх нь одоо төлнө гэж одоо яригддаг баха. За ийхүү үзүүр дээрээ 4 тайлагч юм бол одоо таралж одоо орж ирж байгаа юм байна. За ингээд одоо Мянган Батхны Баяр наадмын Өвөрхан аймгийн Богдсмын аймгийн дэргүүн аймгийн алдарт байж Борхуугийн Эрдүүлгийн одоо хурдан халтар тайлаг төрүүлж, за Өмнө гомгийн Баян Далаасмын аймгийн алдарт уяаж Мөнхтүлийн мөнх үеийн хөвжүүлж байгаа намшрын одоо хурдан улаан тайлаг амын үзүнд одоо хурдлаа. За 3 дээр Өмнө гомгийн Баян Овоосмын уяаж Болдоотрон Батаршихийн хурдан тайлаг одоо хурдсан бол Өвөрхан аймгийн Богдсмын аймгийн алдарт байж Борхуугийн Эрдүүлгийн одоо хурдан шар тайлаг аймгийн 4-т одоо хурдлаа. За аймгийн 5 дээр за энэ одоо Өмнө гомгийн Баян Овоосмын аймгийн алдарт байж Хүрлбаатарын хөө Өсгөөрийн бор тайлаг одоо бас тавд одоо хурдлаж байгаа бол за 6 дээр чинь хиний 3 дэсмийн аймгийн алдарт байж Мэндөрийн одоо хурдан галтар тайлаг одоо орж ирж байна. За 96 дугаар тоолсон Уланбаярын Цогтуулсан аймгийн дэргэд Уланбаярын улаан тайлаг 7 8 бүрэн дээр одоо хурдлаж байгаа шиг байна. За ингээд одоо үзүүрийн тайлагдаад ингэж л одоо хол тасарч одоо орж ирлээ. За тайлагны уралдаан бол үнэхээр нь одоо үзүүштэй болж 4 тайлаг одоо үзүүрийн уралдаан хийж за тэгээ үзүүр дээр төрөөгөө шийдсэн ийм л одоо уралдааныг гаргалаа. Ингээд тав хүндээ хурдан тайлагны уралдааныг хүргэлээ. За өнөөдөр 2 тайлаг отоос багтааж багтам сайхан амжилттай үзүүлж газар газар отоос энэ хурдыг отоо сайхан булаалаа. Баяр хүргэе. За маш их баярлаа. Сэтгэл маш өндөр байна. За тайлагнууд хатгах хоёр байна. За галтар тайлаг маань за энэ итгэхийн ярих юм бол энэ Баян Онгор аймгийн Баянлагсмын Тогоогийн гал хөгөөд аюул алдарт ах юм байл гарлын нэг ухаан буурны төлөө юм да. Тэхин манай өөрийн бутгын гээд ёо. Галтар тайлаг энэ жил хурдан багт хэд их төрөг авчих вэ? За галтар тайлгын төлөвд 2 төрүүлж нэг ам уузууд нэг харагдчих та. За тайлг сайхан харагдлаа баяр хүргэе. Аа таглаа ам уузууд. А тайлгын хандхаа ярив. Аа тамана утхан тань байгаа юм уу? Тарамдаа нэг төрүүлээд над нь уйгдахгүй байж байгаа энэ жил. 2 төрүүлээд дээр сэврээд очих 3 лат гэх юм уу драм уу. За наадам хийж байгаа хүмүүс таа.
сайн сайхан наадам зохион байгуулж байгаа нь Номгон багийнхан та одоо сайхан наадам зохион байгуулсанд баяр хүргэе. Тайлг гурвал авъя нүргэ. За тайлг гурвалоо баяртай байна. За тайлгны хаан хоёр. За энэ тайлг Баянгор аймгийн Баяндор сумын халтрын их төр гэдэг. Бутханд юм аа. Төрөө жил нэг Тормонд Номгон суманд очихныг төрүүлээд энэ жил анхныхаа уяагаар сайхан тахиж гурвлаа. Тайлг сайхан тавллаа баяр үргэ. За баярлаа. За өөрөө сайхан танилцсан. За хөрл лотерей өсгөө иргэддэг. Аа. Анхныхаа наадамд ир тавллаа. Аа. Өнгөрсөн жил аймагт орлооцсон тал. За мөө. Аймагт тав тарсан. Тав тарж байсан. Тэ Тормондо. Тормондо тэ. За за за. Өвшөл удам. За өвшөл удам гэх юм бол энэ Батар шигэн унган юм байгаа. Мянган мотгоны баяр наадмын хурдан тайлгын уралдаан бас хөргөн дэлгэр сайхан болж хүзүүр дээр одоо төрөгөө шийдсэн ширүүх уралдаан боллоо. За ингээд одоо хурдан тайлгын уралдаанд төрүүлж айрагцсан одоо тэмээнүүдийн байшаагныг одоо эзэн хүнд нь гардуулан өгч баяр хүргэж байна. За ингээд тайлгын байшаагныг Өмнөгов аймгийн Хамбогт сумын Номгон багийн аймгийн аварга малчин өрх Түнтгэгийн ган жаргалын гэр бүл одоо байлж байгаа. За ингээд одоо бас өргөмжлөл медаль За мөн одоо бас Галбин говийн Ганга улаан тэмээнийхээ одоо бас тормоодоор одоо тэмээнүүдээр байлж за эзэн хүмүүст нь одоо шагналыг гардуулан өгч баяр хүргэж байна. За аймаас одоо сумынхаа багийнхаа энэ сайхан одоо бас арга хэмжээг ивент итгэн оролцож байгаа. За Түнтгэгийн ган жаргалын гэр бүл за наадам зохион байгуулагчид болоод нутгийн ард иргэдийн өмнөөс эрүүлэг саруул сайхан ажлын амжилт энэ хорвогийн бүхий л одоо сайханыг хүсэн өрөөж байна. Өмнөгов аймгийн Хамбогт сумын Номгон багийн Мянган мотгоны баяр наадам хөргөн дэлгэр сайхан үргэлжилж байна. За энэ нутгийн одоо тэмээчин, малчин ард түмэн одоо тэмээн сүргээрээ бахархсан тэмээнийхэн одоо бас ашиг шимээг бас олон нийтэд сурталж ирсэн олон арга харга хэмжээгээр одоо бас Мянган мотныхон баяр наадмыг бас хөргөжлөн зохион байгуулж байна юм аа. А ер нь бол одоо бас эртний одоо нэгдл нийгмийн үед бол Өмнөгов аймгийн Хамбогт сумын Номгон багт за Галбин говийн Ганга улаан Тэмээний одоо ферм одоо бас байсан түүхтэй. За тэр одоо ферм бол одоо бас үнэхээр одоо бас Галбин говийн Ганга улаан тэмээний ашиг шим, үржил шимийг одоо бас гаргадаг. За олон нийтэд одоо таниулдаг. За Галбин говийн одоо Ганга улаан тэмээний цүмийг одоо бас тэнд одоо өсгөж үржүүлж, за ашиг шимийг одоо бас авдаг байсан гэж нутгийн ард иргэд одоо энэ баяр наадмын үеэр бидэнд хэлж ярьж өгсөн юм аа. За энэ жуутахаараа одоо Өмнөгов аймгийн Хамбогт сумын Номгон багийн Мянган мотгоны баяр наадмын үеэр шилмэл одоо тэмээнүүдийг шалруулах арга хэмжээ өргөн дэлгэр одоо зохион байгуулагдсан юм. За тохиолбол шилмэл буур, за шилмэл тайлган буур, шилмэл инг, шилмэл инг, сүутэй инг, шилмэл ат гэдээ одоо бас төрлүүдийн одоо бас шилмэлүүдийг тодруулах арга хэмжээ болсон байгаа. За энэ одоо бас арга хэмжээнд Өмнөгов аймгийн Хамбогт сумын Номгон баг болоо за бусад багийн одоо тэмээчин ард иргэд бас өргөнөөр оролцож за баяр наадамдаа бас өөрсдийн одоо тэмээний сүргийнхэн одоо шилэмдүүдийг авч ирж за номинац болгоод одоо өрсөлдсөн гэдэг тавланд дахин дахин хэлгэр таатай байна. За аргагүй л одоо Галбин говийн Ганган улаан тэмээний шилэмдүүдүүд нь одоо тулгарсан. За одоо наадам төрөлцөн ирсэн хүмүүс өндөд очиод төлөөлөгчд за гадна дотны одоо хүмүүс за тэгээд одоо бас наадамчин олны сэтгэлийг одоо баясгаж байсан гэдэг тааханд байлиа. За ингээд одоо бас Өмнөгов аймгийн Хамбогт сумын за Номгон багийн Мянган тэмээний баяр наадмын за шилмэл буурны төрөлд одоо бас энэ нутгийн холон сайхан одоо тэмээчдийн буурнууд бас өрсөлдөж за ингээд одоо баяр наадмын талбайг тойрч хөдөлгч олон түмэн шүүгчнэр одоо тухайн буурнуудын ашиг шим үржил за тэгээд хэлбэр хийц гээд ус ноос гэд холон зүйлийг одоо харж шилэмлүүдийг нь одоо тодруулсан байгаа. За ингээд одоо шилмэл буурны 1-р өрөөнд Өмнөгов аймгийн Хамбогт сумын Номгон багийн малчин Отгон дүүгийн Улаанбор 1-р өрөөнд орсон бол за 2-р өрөөнд Номгон багийн Боин дэлгэрийн буур за 3-р өрөөнд Хамбогт сумын Номгон багийн Улан баярын Улаанбор одоо орсон амжилтыг үзүүлсэн юм аа. За ингээд одоо баяр наадмын шагнал гардуул харах хэмжээний үеэр шилмэл буурнуудын төрөл амжилттай оролцсон урнуудын эцэгтэй байшаагийн гартуулан өгч баяр хүргэсэн юм.
ангиа шилмэл буурны төрлийн одоо шилдгүүдийн ивэн дэтгчээр замур гомгийн хамбог цумын сумын аврах малчин Ашторжийн төмөр чөдрийн хэрвэл ивэн дэтгэж одоо бас байшин хэмтэй ардуулан өгсөн байгаа. Сангад мөнгөн шагналыг болоод алт мөнгө хүрэл медаль өргөмжлөлийг гарт болон өгч баяр хүргэсэн юм аа. За миний буур одоо энэ манай хүрэг ах цог нөмхийн улаан буур буурны төлөв би дөрвөн шүдтэй тайлбар байхад нь бололтой юм аа. Өмнө нь одоо урлаанд орж ороогүй ороогүй би энэ жил багийнхаа наад дундал оруулж байна. За баярлалаа. Буур хоёр торлоо баяр үргэлж. Аа баярлалаа. За буурны хат хоёр. Аа миний нагасах цог гэдэг хүний нотхон юм аа. Өмнө нь энэ урлаан тэмцээнд орж ирсэн. Аа сумын сайхан буур атнуудын эзэд хоёрдугаар энэрс. Буур гурав дөрлөө баяр үргэ. Аа баярлалаа. За буурны хат хоёр. Намын энэ буур эцгэн суманд тав дөрүүлсэн. Хэр буурны төлөөгаа өөрөө битүүчүүдтэй хатан суманд дөрүүлж ирсэн. Ихэд нэлээ өнөөдөр ирээд гурав дөрлөө. Тав настай буур. Аа наадамч аа нутгийн олноо мэн шинэ. За наадамч аа нутгийнхаа зон олонд хөдөлмөрчтэй өнөөдрийн мэндийг хүргэе. Хойд наадам болоог хүмүүс өргөн дэлгэр сайхан оролцож байна. Сэтгэл өндөр байна. Баянхүү өмнө гомгийн хамбог цумын Номгон багийн мянган ботгоны баяр наадмын шилмэл буурыг тодруулах аргамжаа амжилттай явагдаж өндөрсөн болвол за сайхан ингээд тодруулах арга хэмжээ бас зохион байгуулагдсан байгаа. За сайхан ингээний төрөлд үржил шим, за сүү сайл, за хэлбэр одоо хийцгээд олон зүйлээрээ одоо бас өрсөлдсөн. За ингээд сайхан ингээний төрөлөөр бус нутгийн одоо малчид маань өөрсдийнхөө төмэн сэргийнхэн одоо хамгийн сайхан одоо сүржил шим сайтай ийм одоо ашиг шим сайтай төмэнүүдээрээ бас орсол өрсөлдсөн байгаа. За ингээд одоо сайхан ингэний хэмцээ өндөрлөж дүн гарахад за өмнө гомгийн хамбог цумын номгон богийн төр мөнхийн үлзимагийн улаан инг нэгдүгээр өрөнд орсон бол аймгийн авраг малчин нэргүйн амар сайхны борон хоёрдугаар өрөнд за аймгийн тэргүн уяач ган дөмрийн дорж дөрмийн улаан инг за гуравдугаар өрөнд орсон амжилттай үзүүлсэн юм аа. За ингээд одоо ингэний одоо бай шагнал буюу ивент итгэгчээр Өмнө гомгийн хамбог цумын Номгон богийн аймгийн аварга малчин Мөнх тогоогийн намсрааж үйн гэр бүл одоос оролцож за ингээд одоо сайхан ингээр тодорсон ингэнүүдийн эздэд нь байшигт энэ гардуулан өгч баяр хүргэсэн юм аа. За мөн түнчлэн Өмнө гомгийн хамбог цумын Номгон богийн Мянган мотгоны баяр наадмын үеэр их сүутэй инг шалруулах номинацийн одоо арга хэмжээ зохион байгуулагдсан байгаа. За ингээд одоос энэхүү тэмцээнд мунас олон ангинуудаа авчирж иж нутгийн олон түмэн манаас хөргөн дэлгэр сайхан оролцсон байгаа. За ингээд одоо бас шууд одоо бас ингнүүдийг саагаад өглөөн нь за тэгээд одоо бас савлаад за грамта савнд хийгээд за хин одоо илүү их одоо сүү саасан амжилтаар нь одоо бас ирэмбэлж шилдгүүдийг тодруулгаад за 1 литр 700 грамм сүү саасан амжилтаар Өмнөгоо аймгийн Хамбог цумын Баян багийн тэмээчин Сайн Бэлгийн улаан инг 1-р өрөнд орсон бол 1 литр 650 грамм сүү саасан амжилтаар Номгон багийн Цэдэнгийн Баяр сайхны инг 2-р өрөнд орж за 3-р өрөнд мөн Номгон багийн Төмөр сүхийн Зандан хүүгийн улаан инг 1 литр 500 грамм саасан амжилтаар орсон юм аа. За ингээд одоо сүүтэй инг шалруулах тэмцээнд амжилттай оролцож 1-2 3-р өрөнд одоо шалгарсан тэмээнүүдийн байшингэлийг ардуулан өгч баяр хүргэж байгааг одоо үзэгч таахан харж байна. За ингээд их сүүтэй инг шалруулах тэмцээнийг за Өмнөгоо аймгийн Хамбог цумын Намгон багийн Сумын аварга малчин Октөбрийн гэрвэл ивент тэтгсэн байгаа. Ингээд одоо баяр наадмын шагнал гардуулах арга хэмжээний үеэр сүүтэй инг тодорсон ингэнүүдийн хэдтэд нь шагналын одоо гардуулан өгч баяр хүргэж байна. Инг сайхан төрүүлээ баяр үргэ. Баярлаа. Ангирийн хатгаа таас өгдөө. Аа, миний улаан инг бол ер нь сумандаа нэг удаа бас хоёрлж байсан. Одоо хоёр дахь удаага баргаад нэг удаа ороод хоёр дахь удаага медаль авж байна. За. Одоо нутгийн олондоо сайхан мэт. За, энэ төрөлцөн ирсэн нутгийн зон олондоо сайхан баярлаарай гэж мэдчихлээ. Шилмэл ингээд тодорлоо байна. Зэ Баттүмөр гэргийн шилмэл. За ангирийн хат хоёр. За дэд баяр намсрааж байгаа хоёр гэргийн ариун цэцгийн сүүтэй.
За тэргүүн байранд. Өнөөдөр хэдэн литр? Намгамгийн болчоо зэдэн шим байл. Литр 700 сас. Тоттоо шалгарсан байна. За Өмнөгамгийн Хамбогт цөмийн Номгон багийн Мянган ботгоны баяр наадам өргөн дэлгэр хөргөлжилж за шилэмлүүдэн тодруулах харах хэмжээ үргэлжилсээр байла. За ингээд одоо бас баяр наадмын талбай дээр за өнөөдрийн баяр наадмын хамгийн одоо сайхан атыг тодруулах харах хэмжээ өргөн дэлгэр одоо зохион байгуулагдсан юм. За энэ төрлийн тэмцээнд Өмнөгамгийн Хамбогт цөмийн Номгон багийн одоо малчид маань бас өөрсдийн шилэмл сайхан хатнуудаа авчирж ирж өрсөлдсөн байгаа. За ингээд одоо бас Галбин говийн ганга улаан тэмээний хамгийн одоо хэлбэр хийц. За тэгээд одоо дүр төрөх. За тэр одоо жавхаалаг байдлыг одоо хилдэгсэн. Сайхан атнуудыг шалруулах тэмцээн бас өрсөлдөөнтэй болсон байгаа. За ингээд сайхан ат шалруулах тэмцээн амжилттай явуужууд өндөрлөж дүнгээн гаргахад за 1-р өрөнд Өмнөгоймгийн Хамбогт сумын Намгонбогийн сумын авраг малчин Хүүхэнгийн Орхотлын улаан ат 1-р өрөнд орсон бол 2-р өрөнд За Намгонбогийн Сүрэнгийн Хүүхэн Жавын Улаан ат, 3-р байрны Удвуулын Санжаагийн Улаан ат одоо тодорсон амжилтыг үзүүлсэн юм аа. За ингээд амжилтад оролцож 1-2 3-р байрны одоо шалгарсан атнуудын байшагналыг за Өмнөгоймгийн Хамбогтсмын Намгонбогийн Сумын Авраг Малчин за Лантуугийн Отхон Дүүгийн гэр бүл Эвэнт итгэн оролцсон юм аа. За ингээд амжилтад оролцож шилмэл атнуудаар тодорхойлсон эцэдэд нь байшаглын ардуулан өгч баяр хүргэж байгаа торгомчийг одоо үзэгч таавхан харж байна. За ингээд дараагийн номинац бол одоо сайхан тайлган буурнуудыг одоо шалруулах арга хэмжээ зохион байгуулагдсан байгаа. Ингээд одоо шилмлийн шилмэл тайлган буурнуудаар Өмнөгоймгийн Хамбогтсмын Номгонбагийн цогийн улаан Олон баярын одоо буур шалгарсан бол Будын гам болдын тайлган буур 2-р байрны за 3-р байрны жаргалын эрдэнүлгийн шар буур 3-р байрны одоо шалгарсан амжилтыг үзүүлсэн юм аа. За ингээд ивент итгэгчээр Өмнөгоймгийн Хамбогтсмын Намгонбогийн сумын авраг малчин хүүгийн цог нэмхийн гэр бүл одоо бас оролцож за ингээд шилмэл тайлган буураар шалгарсан буурнуудын эддэд нь маш ихэнх гардуулан өгч баяр хүргэсэн юм аа. За сайхан атнад одоо таны сайхан ат төрүүл юм байна. Сайхан ингэдэд байна. За сайхан атан төрүүлэнд баяр хүргэж байна. Маш их та байна. Одоо манай сумаймгийн чанартай наадам одоо Юусуф одоо зөвлөсөн 6-7 алттай болгоо да. Хамгийн өндөр алт мөн. Одоо нэг тавхайнаас авахгүй бүхний сорвортол одоо 3 метр өндөртэй хамгийн том алт гэж явдیں۔ да. За одоо энэ Өмнөгоймгийн хамгийн том өндөр алт. Тэ. Хэдтэй алт одоо хэдтэй болж байна? Одоо 23 дөрөвтэй болж байна да. За баярлалаа. За баярлалаа та нар чигсэн ажлын өндөр амжилт сайн сайн мөн хүсэн ёроо. За Өмнөгоймгийн Хамбогт сумын Мянган ботгоны баяр наадам үеэр зохион байгуулагдсан бас нэгэн одоо сонирхолтой үзэгч олон төвний анхаарлыг татгдсан татсан за ингээд одоо наадамчдын халуун алга төслийн донд болсон тэмцээн уралдаан бол тэмээтэй сайхан гол шалруулах тэмцээн байлаа. За тэмээтэй сайхан гол шалруулах тэмцээнд маань Өмнөгоймгийн Хамбогт сумын уяач за малчин халах хоёр за мөн одоо ариун цэцэг нарын гэр бүл за мөн одоо бат төмөр сэлэмга нарын хос за баяр сайхан наран туяа нарын хос одоо орж одоо өрсөлдсөн байгаа. За ингээд бас өмсөн хувцас за гутал за тэмээний эдэл хэрэглэл за унсан тэмээний зүс гээд олон зүйлэрээ бас ижилсэж энэхүү тэмцээнд бол сайхан хосууд маань бас ойролцсон байгаа. Номгонбагийн Мянган ботгоны баяр наадмын тэмээтэй сайхан хөшөлрүүлэх тэмцээний дүн гарахад 1-р байранд за Номгонбагийн за Цэ баяр сайхан наран туяа нарын хос 1-р байранд орсон бол 2-р байранд халах хоёр хариун цэцэг нарын хос 3-р байранд бат төмөр сэлэгмаа нарын хос орон одоо бустайгаа манлайлж бас энэ сайхан баяр наадмынхаа чимэн оролцсон юм аа. За ингээд тэмээтэй сайхан хос шалруулах тэмцээний одоо дүн гарч за тэмээтэй сайхан хос шалруулах тэмцээнд амжилттай оролцсон тэмээчдийн одоо шагналыг гардуулж байна. За ингээд
Имэнд итгэгчээр Өмөргөө аймгийн Хамбог цумын Номгон багийн сумын аварга Малчин өрх Оргодлын гэр бүл Имэнд итгэсэн байгаа. За ингээд одоо сайхан хүсний тэмцээнд оролцсон. Аа шагналт байрын шалгарсан тэмээчидтэй шагналыг нь гард болон өгч баяр хүргэж байна. За, Мянган Батхан дэй баяр наадмын мэнд хүргэе. Аа, баярлалаа. Танд ч гэсэн ажлын амжилт хүсье аа. За, өнөөдөр бас багийнхаа энэ наадамд одоо бас сайхан госын тэмцээнд бас амжилттай сайхан орлоо шүү. Тэгээд баяр наадмын сэтгэлээ ер нь одоо өөрсдөө сайхан танилцуул. Аа, баярлалаа. Би одоо Өмнө Гоё аймгийн Хамгийн Цөм номер гэдэг юм олчин Зэдэн Шин баяр сайхан гэж хүмээн аа. Манай хүн одоо Тогоо үг Наран Даяа гэж хүмээн аа. Тэгээд таяр маань тэмцээнд орох гэж одоо бас бэлдсэн баг тийм ээ. Оо бэлдсэн биш хөөдөө л бэлдсэн. Өмнө нь одоо юм тэмцээнд орж ирсэн юм. Хамбаг цумын сайхан хост орж ирсэн. Аа тэгээд нутгийн олондоо сайхан Мянган Батхныхаа баярын мэндийг төвшүүлэхгүй тийм ээ. Аа наадам төрсөн бүх хосуудаа одоо баярын мэнд өргөе да. Баярлалаа. Өнөөдөр Мянган Батхныхаа баяр наадамд бас өргөн дэлгэр сайхан оролцож өнөөдөр сайхан хосын тэмцээнд бас сайхан оролцлоо. Сэтгэлээ болохгүй тийм ээ. За баярлалаа. За юуны өмнө танай телевиз хамт олонд ажлын өндөр амжилт хүсье аа тэгээ. Номон Батхныхаа Мянган Батхныхаа баярыг гэж байгаа Номгон багийн хамт олонд бас баярлалаа. За өөрсдөө сайхан танилцуулъя тэ. За байна. Намсрааж бай халах хоёр гэж Номгон багаас оролцож байгаа малчин байна аа. За энэ бол энэ төрлийн тэмцээнд өмнө орж байгаа хоёр маань. Орж байгаагүй анх удаа л орж байна. Бэлгэл хийв. Бэлгэл гайгүй сайнс. Тэгээ одоо бас ойч хитгээс тэгээд гойхоос тэгээд ижилсгээс хөлөөлөл бүхэл зүйл дээр бас хамтарч ажилласан баг. Тэгээд ер нь дэмжиж туссан хүмүүс байгаа юу тий? Оо байлгүй яах. Өөрснөө бас юу ойч хитсэн тэгээд дээдсээс ирсэн юм өтер бай. За баярлалаа. За баярлалаа. За эрх мөндөд үзэгчдээ та бүхэндээ өргөн барьж байгаа Өмөргөөмгийн Хамбог цумын Номгон багийн Мянган Батхны баяр наадмын Хурдан Торомны уралдаан одоо гарааны 6 дараас эргэж байна. За ингээд одоо Хурдан Торомны уралдаан бол одоо газар газар нутгуудаас үйлс ирсэн 30 торм одоо өнөөдрийн баяр наадмын одоо Хурдан Торомны уралдаанд одоо бүрдлэгдсэн байгаа харагдаж байна. За ингээд одоо манай зурглаач Арханаас одоо бүгдийг харуулаад одоо урагшилж байгаа харагдаж байна. За 231 дугаартай Баянгор аймгийн Баянлег сүмөж Баасанбатын шар дром нэлийн араас одоо зүтгэж байгаа харагдаж байна. За ер нь одоо хамгийн одоо үзүүштэй одоо уралдаан бол яг аргагүй одоо өхөөрдм уралдаан бол торомны уралдаан байдаг. За ингээд өнгөний торомнууд төр одоо ерхэд энэ ногоон номертэй нэг хурдан тором улаан тором наагурсан. Энэ өмнө гомгийн зөвхөн бас аймгийн дэрэг байж Батчрын улаан тором одоо гараад ирсэн баг харагдаж байна. За улаан говцтойг үүнтсэн улаан тором одоо бас нэлээд зогцсон. Энэ өмнө гомгийн мандалас аймгийн дэрэг үгүй яаж заяа төмшингэн бол Батрын одоо хурдан тором байна да. Өнөө жил одоо бас хид хидэн баяр наадамд бас айр үдцсэн гэж утсан. Өмнө гомгийн мандалас аймгийн авраг малчин Зинагийн мөнх дэлгэрийн ботгом дэмэй байгаастай. За араас энэ тод 44 дугаартай шаар тором орж ирсэн. Энэ тором болохтон зэрэг хэний тором байна аа? Өмнө гомгийн баяа уусан юм аймгийн дэргэн уяач долгорын жолон баатарын хүү сумын дэргэн уяач баян ямын одоо хурдан шаар тором сая одоо үзүүр дүнэлээ зүтгэд одоо дундуур одоо уржиж байгаа харагдаж байсан. За ингээд өнгөний тормуудыг ингээд харуулах гэдэг одоо манай зурлаач бас урагшилж байгаа шиг байна. За өнгөн дээр бол хоёр торм удаа гараад ирсэн байгаа. За ингээд одоо хурдан тормны уралдааныг өмнө гомгийн баян далайн сумын аймгийн дэргэн мөнхтүүдийн мөнхийн гүйж урдуулж байгаа наатлын бор торм одоо хоёр дээр гараад ирсэн байгаа бол тэр ногоон улаан малгайтай ногоон дэлтэй хүүд унтсан одоо хурдан тором удаа гараад ирсэн байгаа. За энэ тором болгохтон зэрэг биш тэ. Энэ өмнө гомгийн баян далайн сумын гэж Адиа Базрын одгэрлийн одоо хурдан тором шүү дээ. Мөнхтүүдийн мөнхийн туг шарыг одоо тайлган тайлган буур бахад одоо бас
гар оо төл нь болж төл нь болж исэн нь одоо энэ бутхан тэмээ одоо гараад ирсэн байна. За цаатлаар болох та өндөр 3 дээр хиний тэмээ гараад ирж тэ. Торм гараад ирсэн. Өмнө гомгийн манлайс аймгийн алдар тэргүүн яаж заяа төшингийн бол дотрын одоо урд нь тайлаг одоо гараад ирсэн байна. 4 дээр болох та өндөр шар торм одоо уршилж үшин боргоцтой хөд унтсан. Энэ торм болох та өндөр өмнө гомгийн баяа он овоосмын харцаг багийн уяач сумын дэрэг уяач батрын тогоог хүн одоо урд нь шар торм мөн байна. Тэр 4 дээр одоо гараад 4 5 бүрэн дээр одоо заяа одоо уршилж одоо гараа явцсан. За араас одоо энэ баяны юмын шар торм нэлээд зүтгэд өнөө зүний намрын урд нь одоо хурдан багийг одоо дуудаж байсан. 14 дугаартаа өмнө гомгийн банлай сумын уяач одгрлын шар торм сум шар торм одоо заяа одоо зүтгэд гараа явчлаа. Өмнө гомгийн баяа овоосмын аймгийн алдан аймгийн дэргэн уяач хөвдөржин уяач хурдруулж урдлуулж байгаа баян овоосмын уяач бацхийн сайн баярын одоо хурдан Чартрам одоо сая дундуур одоо нэлийн зүтгээтэй сая нэг борлог дээлт бор дээлтээ одоо урлаач утсан бол одоо гараа авчих шиг боллоо. Араас 9 дугаартаа зогтоосон 60 сэрэнгийн одоо урд нар одоо ороод ирлээ. За 10 дугаартаа энэ баян овоо сүмэн уяаж Хөрлбаатар аймгийн дэргүй уяаж долларын Хөрлбаатарын одоо хурдан торм одоо уршиж байгаа харагдаж байна. Энэ цаатлаар дээр ягаан комбинзодоо өгдөнцөн. За улаан комбинзодоо өгдөнцөн одоо энэ улаан торм зогтоосон сүмэн дэргүй 60 сэрэнгийн одоо урд нар урагшлаад байгаа. За ингээд одоо өзүр дүгэ одоо нэлийн хэдэн торм бол одоо бас нэлийн өнөө жилийн одоо наадмууд одоо хурдан байгаа гэж дуулж байгаа торомд бол үзүүлэлт өгөө гараа явьсан байгаа. За ингээд тав хүнд өмнө гомгийн хамбог үзмийн номгон багийн одоо мянган ботхны баяр наадмыг одоо тав хүндэ хөргөж байна. За ингээд одоо 14 дугаартаа урлааны том дуусан одгэрлийн өмнө гомгийн мандал сумд одгэрлийн одоо хурдан дурм одоо орчиж байна. За хамгийн араас сүтгэж байсан 231 дугаартаа баян гомгийн баянлаг сумын уяаж баасан ботын шар дурм цаатаа тэр хар гоцтой хөгд үнц энэ хоёр дурм урагшилж байна. Өзүрийн 5 6 дурмын ард нь одоо зүтгэж байгаа байх. За ингээд одоо урагшлаад одоо өзүрийн дурмуудыг одоо харуулах байхаа. Өнгөний дурмууд нь нэлээ холдож урагшилж байгаа. Ер нь одоо өнөө жилийн намрын уралдаанууд бол ихэл одоо хурдан байсан. Олон одоо хайр төрүүлсэн багт том гжижиж За тэр цаашаага нэг дурм хадуураад одоо явчих харамсалтай юм боллоо. Ер нь одоо үзүүрлэг нэлийн зүтгэж одоо оруулаж байсан даа. За ингээд өнгөний тормнууд одоо 1135 дугаартай торм одоо усн 5-6-ийн бүрэн дээр одоо гараад ирсэн байна. За ингээд наатлараа мөнгө төлийн мөнгө ингээд үйл хурдлуулдаг одоо хурдан дурм одоо гараад ирсэн байна. За өнгөн дээр бол одоо зэрэг захуу Өмнө гомгийн баян талаас мөн ууяж Адиа уудрын одгэрлийн одоо хурдан дурм одоо хөтөлцөн байгаа. За хоёр л баян нэмийн шар дурм ороод ирсэн байгаа харагдаж байна. За гурав дээр чинь хиний мөнх төлийн мөнх үеийн одоо ууж хурдлуулж байгаа торм одоо орсон. За энэ торм чинь хиний Өмнө гомгийн ноён сүм ууяж өнрийн хүү бад тушгүй тушгүй гэдэг одоо хүний нэр дээр одоо мордож байгаа харагдсан шүү. За энэ одоо өнөө жил одоо хурдан байгаа да. За өмнө өвөрөн юу баян гор зохион байгуулагдсан одоо Монгол Улсын Өвлөн Баатар тэмээ чинь 50 наадам дарга 3 бүлэг 4-өөр одоо хурдсан. Тэртээ 2019 онд одоо Өмнө гомгийн аймгийн бүсийн уралдаанаа Баянгор тулсан бүсийн уралдаанд одоо төрүүлчихсэн дэр одоо хурдан тайлгынхын төлөв байлаа. За энэ дунд одоо хин дээр тэр ногоон хүзүүчтэй юм уу да. Энэ шаардлага мод араас зүтгээд орж ирж байгаа Өмнө гомгийн баяа уусан харцаг багийн сумын дэргүй яаж Батрын тогоо хүн одоо хурдан дормоо. Тавраад ах шиг байна. За ингээд үзүрийн 3 торм бол одоо үзүрийн тормод бол үнсэндээ салж байна. 1159 дугаард Өмнө гомгийн манлай сумын аймгийн дэргүй яаж Саяа төвшингийн бол Батрын дорм одоо сөнгөн дэр одоо урагшилж байгаа юм. Хөрөн говцтой одоо хар малгайтай уралдаан унцсан. За энэ удаа аймгийн Манлай сумын аймгийн авраг малчин Зинагийн мөнх төлийн ботхон тэмээ гэдэг дээ. Өнөө жил одоо 2-3 жилдээ бас хайрагдчихад ирсэн байгаа. За мөнх төлийн мөнх үеийн үеч хурдлуулж байгаа бошгүйгийн одоо хурдан бор тормны хөлийнх нь ирчин жоохон суларсан байгаа харагдаж байна. За 3 дөр өмнө гомгийн Манлай сумын аймгийн төр яач заяа төшингийн бол доотын одоо хурдан улаан дор модоо уршиж байгаа. За ингээд Манлай сумын одоо ботхон тэмээ дээ. За ингээд үзүүрийн хоёр тормч салж байгаа харагданаа. Өмнө гомгийн баян далаа сумын уяач Адиа уудрын одгрлын одоо хурдан бор мөгдөлдсөн ардал дээр нь болох том зэрэг хний Өмнө гомгийн баян овоо сумын аймгийн дэргэн уяа чулуун хүүгийн чулуун баатарын одоо хүү сумын дэргэн уяаш баян нэмийн шар дром гэсэн. За энэ хоёр дром бол одоо өнөөдрийн тухайд бол үзүүр төрөгөө үздэг юм байна. Одоо ер нь одоо уралцсан байгаалганд энэ жил одоо бас хайрг төрөг үрдэж байгаа юм л одоо хурдан дромдаа. Наадлын энэ тромч бол одоо энэ туугшар гэдэг тэмээний одоо бууран тайлаг багт одоо төл нь болж исэн гэдэгтэй энэ хар дормыг за энэ хиний Адиа уудрын хот гэрлийн. За ингээд эрхэм мөндөд үзэгчтэй Өмнө гомгийн хам богд сумын мянган номгон богийн мянган ботгны баяр наадмын хурдан тормны уралдаанд вариант орж ирж байна. За хоёр тормч нэг холбоотой нь холбоотой юм а. Үзүүр дээрээ за наатлаар зүв талаараа чим ингээд Өмнө гомгийн баян талаас сумын уяач Адиа уудрын хот гэрлийн одоо хурдан хар дром дөрүүлж за Өмнө гомгийн баян овоо сумын аймгийн сумын дэргэн уяач Чулуун Баатарын баян нэмийн одоо хурдан шар дром амын үзүнд одоо ордлаа. За үзүүр хоёр тром бол одоо хоорондоо нэлээд үзэж холцсон шүү. За гурав дээр хиний тром орж ирж шүү. Өмнө гомгийн мандаа сумын аймгийн дэргэн уяач юм. Заяа төвшингийн бол Баатарын одоо хурдан дром орж ирж байна. Өмнө гомгийн мандаа сумын аймгийн авраг малчин
Зинагийн мөнх дэлгэрэн ботхон тэмээ гэдгээ өнөөчл чим бас л одоо хэд хэд удаа айрагдсан сум одоо чанартай одоо бооцоод наадмуудад хэд хэд удаа айрагдсан одоо тором удаа арийн 3 удаа ордолж харагдаж байна. За дөрөв дээр ямар тором орж байгаа одоо бүгдээ харъя. За дөрөв дээр өмнө гомгийн баянлаа сумын аймгийн төрөөч мөнх төлийн мөнх үеийнгийн үеч хурдлуулж байгаа өмнө гомгийн ноён сумын үеач өндрөн мөшгүүгийн одоо ордон хар дром хөрөн тором удаа арийн 4 удаа ордолж байна. За айргийн тав дээр ямар тором за айргийн тав дээр өмнө гомгийн баяа уусан үеийн харцаг багийн үеач сумын тэргүн үеач батрын дагаа хөгн одоо урдан бордром айргийн тав дээр ордолж байна. За 6 дээр өмнө гомгийн баяа уусан аймгийн тэргүүч бүрдэрч үеч хурдлуулдаг баяа уусан үеийн үеач бацхийн сайн баярын одоо урдан шаардрам бас хурдан байна. Ингээд 6 дээр одоо ордолж байгаа харагдаж байна. За ингээд одоо арийн торомнууд ингээд орж ирж байна. За ингээд одоо өнөөдрийн өмнө гомгийн хамбогцмын номгон багийн одоо ус энэ баяр наадам үнхэрийн одоо өргөн дэлгэрүүлж за усад одоо 3 дэмэний уралдаан бол ямар нэг одоо бодлаггүй сайхан боллоо. Торм цаг уралдаж төрүүлээ баяр үргээ. За баярлаа. За тормныхон тухай ярил. А энэ торм аймгийн алдарт ууяч Мөнхөнгийн тогшор гэдгийн төл байгаама. Би өөрөө болохоор Баядлал сумын залуу ууяч од төрөл гэдэг юм байна. За өнжилийн одоо хэд их уралдаан байна? 3 4 дахь уралдаа. Нэг төрүүлж 2 төрүүлж одоо 2 ам үзүүлсэн байна. Одоохтой. Одоо цаг аяр авлаа. Тормныхон тухай ярил. За сайхан уралдлаа. Синжил бас өмнө сумандаа нэг баг наадамд оролцоод ирсэн. Одоо 2 дахь давхар уяагараа. Сайхан моо зүдлээ. Чи нөт баг. За энэ абмал тором. За наадам хийж байгаа энэ сайхан номгон багийн хүн. За сайхан наадам болж байна. Сайхан зохион байгуулалттай. Наадам хийсэн. Сута ажилтнаа өндөр амжилт төсөө. Болдоотор бас энэ сайхан наадамд одтой сайхан наадаж дахиад одоо торм аригдууллаа. За торм 3-аар ордсон та баяртай байна. За тормныхаа тухай ярил. За энэ миний манай нэг хуур ах болох манай сайхалт нэг аймгийн авраг малчин Зинагийн мөнхтлөр гэж ах юм манай ботгонд юм байгаа. Энэ намар би ахаасаа авч өгч жоох юм аа. Хэд хуралдаан бай? 2 минут. Нийлэн 3 дахь хуралдаан. Дундгийн дэлгэр ангаад 3-аар урдлаад энэ цэцгээс хойш нэг айлын хүүхдийн өсний найран дээр төрүүлсэн. Тэгээ энэ 3 дахь уралдаандаа гурвлаа. Торм сайхан аригдлаа. Тэгээд мянган ботгоны наадамд өргөн дэлгэр сайхан наадж штэ. Аа тэглээ. Торм аригдлаа. Аа тормныхон тухай юу? Торм одоо энэ жил хэд уралдчихв? 2 3 уралдчихв. Нөгөө хар торм мордоогүй тий. Нөгөө хөрөнгө одоо байхгүй тий. Аа торм сайхан тавруулаа баяр үргээ. За ярилаа. Аа тормныхон тухай юу? За энэ Абмал тэмээ нөгөө баянл баян цаанаас. Аа. Бас тэ байх. За анжил хийх хурдтай байна. Энэ жил 2 дахь бол. За ингэ наадам байгаас тэгдлээ. За өргөн дэлгэр сайхан наадам болж байна. Баяртай. За Өмөр гомгийн хамбогцмын номгон багийн мянган ботгоны баяр наадмын за хурдан торомны уралдаан бас үзүүлжтэй сайхан болж за бас л одоо бас үзүү төрөөгийн одоо бас үзүр дээр шийдлээ. За ингээд одоо торомны уралдааны амжилтаа уралцсан торнуудын байшинглыг гардуулж хэзэн хүнд нь одоо бас байшинглыг өгж байна. За ингээд торомны уралдааны байшинглыг Хөмөргоймгийн Хамбог өцөд сумын Номгонбогийн Алтангат зодонд за эдүүгээ 91 настай Лувсангийн Хүүхэдгүйн болон за өөр хүүхдүүдийн хамтаар одоо бас ивент итгэн байшинглыг одоо гардуулж байгаа. Торгон ормыг одоо үзэгч тахаар харж байна. За иймээс одоо бас өдгөө өндөр насыг насалж өөрийнхөө одоо төрөлх багийн энэ сайхан үйл ажиллагааг хамтран зохион байгуулж ивент итгэж байгаа. За алтан гад содонд Лувсангийн хүүхэд угаада болон за түүний өр хүүхдүүд нь за талархал төвшүүлж хэрүүлэх саруун сайхан бүхнийг хүсэе ёо. Мянган ботгоны баяр наадам. За
тэгвэл өрийн дээр 7 медалаар шагналсан одоос ахмад буурдууд юм аа одоос хүн төрлийн баян наадам өргөн дэлгэр боллоо. Тэгвэл баян наадмын дүнсгэлд бас сэтгэлээс болохгүй тийм. За баярлалаа хаа. Мянган батхны баярын арга хэмжээ. За төрийн одоо медалаар шагналсан ахмад буурдууд одоо энэ галмын улаан тэмээний төлөө одоо бүхэл хүч хөдөлмөр залуунаас амдэрлан зориулсан энэ хоёр сайхан буурал маань бас Алтан гад цодонгийн хам ялаалгыг хийж за мөн аймаг сумын аварга малчд маань аварга малчд өрх цолны хам бас хүндэтгэл юм арга хэмжээ багийнхаа нийт малчд иргэдтэйг хамтдаг энэ зохион байгуулсан маань бас нэлээ өндөр ачаад бүтлэгч их үр дүнтэй сайхан юм арга хэмжээ олон нийтэд хүргэж байна. Сайхан арга хэмжээ боллоо. За дотоод хүмүүс хамтарч ивент итгэсэн байна. Хүндэт очилт хүлээсэн. За ерөнхий ивент итгэгчээр манай аймгийн эрдэм хурлын төлөөлөгч Уужмод компани захирал Эрдэнэ очир төлөөлөгч маань одоо ерөнхий ивент итгэгчээр ингэж оролцож төсөв санхүүгийн мэдээ томоохон дамжуулаг үзүүлсэн. Энэ хүндээ одоо бас баярлалаа талархаж байгаа нийт багийнхаа хамт олон юмнаас бас илэрхийлж байгаа, илэрхийлж байна. За тэгээ мөн бусад одоо олон олон хүмүүс байгаа. Одоо нэрийн дурдаад бол мөлөө олон улсууд байна. Сумын иргэдийн хурлын төлөөлөгч нар, сумын засаг дарга хураагийн нэхийд. За мөн Догийн Эрхэнбаатар орон нутгийн эмчтэй чухал тооцоот үйлдвэрийн газрын дарга Догийн Эрхэнбаатар маань бас энд итгэж оролцож байна. За Хүүдүүгийн Эрдэнэ үлэг төлөөлөгч, Өрөнбаатар төлөөлөгч, Сайхан дэлгэр төлөөлөгч. За мөн Насаг дөржийн Наран цэцэг гэдэг энэ сумын иргэдийн хурлын төлөөлөгч нар маань одоо бүгд одоо хамжиж хөрөнгө санхүүгийн туслалтад дэмжлэг үзүүлж энэ баг хамт олныхоо энэ сайхан баярын арга хэмжээнд их ачаалбагдлогч ингэж оролцсон нь бүгдэнд нь маш их баярлалаа талархаж байгаагаа бас илэрхийлж байна. Аа тэгээ наадмын төгсгөлд нутгийн олон дүмэндээ сайхан ирүүлээ гэдэг хэлэхгүй тийм ээ. Одоо сайхан Мянган батхныхаа баяр наг одоо хөдөлмөрч ард иргэд малчин түмэн маань одоо хамтдаа сайхан тэмдэглэлээ нутгийн олон дүмэндээ сайхан ирүүлээ гэлээ шүү. Тэ яг хоо энэ галбын улаан тэмээ үлдэрийн тэмээ маань одоо 50 гаруй жилийн түүхтэй юм тэмээ байдаг энэ нутаг орны одоо нүүр цараа болсон. Монгол улсын бас одоо нэлээд томоохон ашиг шимтэй юм үлдэрийн тэмээ болж батлагдсан. Энэ үйлдэл батлагдахад бол манай Номгон багийн малчид иргэд маань одоо тэмээчд маань үе үеэрээ одоо энэ тэмээг дамжуулан одоо удам ухшлыг нь сайжруулж ашиг шимийг нь нэмэгдүүлж ингэж одоо ирсэн ийм түүхтэй тэмээ учраас энэ Мянган батг бол бас нэг тийм олон газар боожод байдгүй өсөөд байдгүй ийм учраас энэ арга хэмжээг одоо багийнхаа хэмжээнд ингэж зохион байгууллаа. Тэгээ газар газараас одоо 5 аймгийн нэлээд олон сумын энэ тэмээчд оролцсон. Ийм арга хэмжээ боллоо. Энэ арга хэмжээг энд маань энэ газар газараас ирсэн уяачд тэмээчд энэ хүмүүстээ одоо бас өргөн дэлгэр болгоход одоо нэлээд их хөв нэмэр оруулж ингэж мөр томоохон хэмжээний ийм наадам болсон одоо бас туйл их талархалтай байна магийн засаг дарга хүний хувьд. За мөн эцэст нь хэлэхэд бол энэ төрийн дэд Алтан гадас одонгоор одоо төр засаг маань одоо бас хайр шигэн хүртэж багийн засаг даргаыг ингэж бас шагнаж урамшуулсан маань энэ уй уйын олон тамиачдын уй уйын олон энэ номгон багчуудын малчад иргэдийн маань одоо бас ажлын үр шим энэ багийн шагнал болж багийн даргаын ингэр дээр ингэж буусан гэж хүлээж авч байгаа. За мөн энэ өндөр сайхан хайрхан өргөн сайхан энэ галбын гол маань бас өнө мөнхөд одоо бас номгон багчуудыг бас ивэж ивэл хайрлан харин одоо ард түмэндээ ингэж өгч жилийн жилд одоо энэ сайхан дэлгэр сайхан жил болж ингэж явдаг. Энэ маань одоо бас нутаг орны маань авшиг шингэсэн ийм сайхан шагнал. Ер нь бас тэгээд давхар мөлөө өндөр бүүрэг хариуцлага ингэж ирлээ. Тэгээд энэ шагнал маань одоо нийт номгон багчуудын шагнал байлаа гэж ингэж хүлээж авч байгаа. Багийнхаа одоо нийт малчид иргэд хүмүүстэн одоо бас маш их талархаж байгаагаа илэрхийлье. Одоо та бүгдийнхэн төлөө хоёрыг сэтгэлээр одоо бас дахиад зүтгэнэ. Тэгээд одоо их өндөр хариуцлага, өндөр үүрэг ингэж ирлээ гэж ингэж хүлээж авч байгаа гэдэг одоо бас юуны төрөнд хэхийг хүсэж байна.